Олон зуун жилийн өмнө газрын хаант улсын нэгэн хотод Аватар янгчийн анхны даалгавраараа иржээ. Учир нь энэхүү хотод өнөө шин аймшигтай хөнөөс үрлэн гэж үзмэрчд хэлсэн байдаг ба үүнийхэн дагуу тэрээр хотын захад ирэг дээрээс хотыг хамгаалдаг. Шүн дунд үнэхээр далайгаас чулуугаар хучигдсан авраг сүнс гарч ирхэн тэр. Залуу Аватар бүх шидийг эзэмшсэн хэдий ч түүнийг зогсоож дийлдэггүй. Түүнээс ярилцахыг хүсгэд тэрээр Аватарт яагаад ярих болсноо сайн нэг юм харуулдаг. Хамгийн анхны аватар ванаас ч өмнө энд нэгэн үзэсгэлэнтэй сүнс байсан ба түүнийг General Old Iron хамгаалдаг байжээ. Нэгэн өдөр хүмүүс ирж түүнээс энэ газар амьдруулахыг хүсгэд тэр эмэгтэй сүнс зөвшөөрдөг. Хүмүүс явандаа сүнснүүдийг үгүй хийдэг. Тиймээс тэднийг одоо үгүй хий гэхэд эмэгтэй сүнс үл зөвшөөрч түүнийг энхүү газраас явуулжээ. Харин одоо яагаад тэрээр буцсан ирсэн учир нь хэдхэн өдрийн өмнө эмэгтэй сүнс үгүй болсон бөгөөд тэрээр хайртай нэгнийх өшөөг авах гэж байгаа нь энэ юм. Түүний хүмүүс рүү дайрахыг аватар харан өөрийн хүчээр түүнийг зогсоож тэрхүү аимшигт сүнстэй нэгэн тохиролцоо хийснээр түүнийг буцаан явуулдаг. Харин одоо цаг үед Юдаву хот шидийн хүчнээс хамаарч аль нэг улсын мэдэл бус үндэстэн бүр хамттай амьдрах хот болсон байдаг ба хотын үдирдэгчдийг сонгох баярын үйл ажиллагааны үеэр зочдын дунд нэгэн үл таних хүн байдаг. Агаарын нүүдэлчдийн нэгмэд хувцалсан байгаа нь мэдээж аангийн сонирхлыг татна шүү дээ. Ангийг очих үед үл мэдэх нэгэн юудын гэдгийг тайлхад аватар Янгчэн байдаг ба түүний хэлсэн ямар ч үгийг анг сонсч чаддгүй. Янгчэн аватар түүнд ямар нэг чухал зүйл хэлэх гэж байгааг анг ойлгон бясалгал хийнэ. Түүнтэй уулзах оролдох хэдий ч Рокуто байсан харилцаагаа таслахнаас болоод тэр өмнөх үеийнхэнтэйгээ холбогдож чаддгүй. Тухайн өдрийн маргааш нь Янгчэн аватарын фестивал болдгийг санаж анг нүүдэлчдийн төлөөлөл болон бусдыгаа аваад фестивал болдог байсан газар руу явдаг. Мэдээж бүхэл бүтэн 100 жилийн өмнө аанг баг байхдаа л мэддэг байсан болохоор аанг нарийн ширийн уламжлалаа ерөөсөө сандаггүй мөн энэ хөшөө хиний хөшөөгч мэддэггүй. Гэхдээ л энэ уламжлалт фестивалыг хийх ёстойгоо тэр мэдж байдаг. Фестивалийн зоогийг уулаас бууж эцэцгээе гэд бууж байтал тэдний замд нэгэн үйлдэл байх нь тэр. Энэхүү газар нь олон зуун жилийн өмнөөс агаарын нүүдэлчдийн ариун газар байсан бол одоо аимшигтай өнөртэй үйлдвэрийн байгаламж болсон байдгаас нь хараад аанг мэдээж дургүй байна шүү дээ. Байгалыг ийм аимшигтай болгож байгаа үйлдвэрийн инженер бол Сатору. Сатору бол Team Avatar-ын маш том фэн, мөн Тофийн хамгийн том шүтэмжлэгч байдаг. Тэрээр тоглосноосоо болоод ангид үг хэлэх зай завсар өгөлгүйгээр дэлхийн хамгийн анхны үндэстэн хоорондын хөрөнгө оруулалт соёлыг бий болгосон үйлдвэрээ танилцуулдаг ба түүний ах нь үйлдвэрийн эзэн бөгөөд ах нь хөрөнгө оруулагч хайх үеэр тэрээр энд ганцаараа байгаа нь байдаг. Түүний бүтээсэн машин мэдээж төмөр. Харин Тоф энэнд нь хурц үзэх үедээ нэг бүрчлэн мэдэрч түнд нэлээд татагддаг гэх юм уу? Аанг байгалыг ингэж сүйлж байгаа нь буруу өнтергээд хэлж дуусаагүй байтал маш хүчтэй газар хөдлөгөн тэр. Тэд үйлдвэрлөө орж хүмүүсийг аварч байтал тэдэн дээр хуучин галын улсын дайчд мөн Сатурогийн авга өөрийн шинэ хөрөнгө оруулагчийн хамтаар ирсэн байдаг. Тоф Автага ярилцах гэж оролдох хэдий ч тэр Тофыг миний охин биш тэднийг эндээс холдуул гэдэг. Аанг аль болох хурдан Янгчэнтэй уулзах гэж байгаа болохоор Катара түүнийг тулаанаас холдуулж фестивалыг үргэлжлүүл гэдэг бол Тоф Автага уулзахаар явдаг. Сока Катара хоёр иргэдэр зэрүүдийг зогсоох үед ирэг тесэрч нэгэн үл мэдэх хаалг гарч ирдэг ба мэдээж бохирдл эндээс гарч байгаа болохоор тэр хоёр шууд ордог. Энэхүү гүний уурхан Айро гэх нэг төрлийн металл олборлог бөгөөд үүнийг Сатору мэддэггүй. Нууцаар авга ахихын тушаалаар явж байсан болж таардаг. Юу юуг нь урах гэж байгаа энэ уурхан дахиад нэг газар хөлтөлтийг дийлхэрүү болсон байдаг ба үүнийг нь Тофийн аав дэлгэр Соко очиход Тоф Автага өмгснөөсөө болоод нилээ маргалцсан байдалтай байдаг. Тэд бүгдээрээ гүний уурхаар бууж Саторогийн ахаас ажилчтай гарахыг шаардах хэдий ч тэр мэдээж үл зөвшөөрнө. Энэ хоорондоо цувралын дуршид миний байцаа гэж оролсон өвгөнтэй уулзаж тэдний хоолын газар фестивалийнхаа хоолыг идэхэр залбирх үедээ тэр Аватар Янгчэнтэй уулздаг. Аватар Янгчэнээс юу болсон талаар сонсож тэдний хийсэн зөвшөлтөл юу байсныг хараага сонсож амжаагүй байтал хүчтэй газар хөдөлж тэр холбоогоо алддаг. Аангийг уурхаад ирэх үед Сока хідэн хүмүүсийн хамтар гарсан байдаг ч бус нь бүгдээрээ уурхаад дарагдсан байх нь тэр. Шидийн хүчээ ашиглаж тэднийг гарахаар оролдох хэдий ч Айро гэх металл тэдний дээрээс маш ихээр дарсан бөгөөд түүний байран тогтоож байгаа ганц хүн нь Тоф. Үүнээс илүү аанг ухвал мэдээж бустайгаа үгүй хийх болно. Сока Тофийн төмрийн шидийн сурагчдыг авч ирэхээр явах хооронд Тоф удаан хугацаанд хүн металлыг барьдаг ба энэ үед түүний эцэг өхнөө ямар хүчрэх газрын шидтэн болохыг ойлгодог.
Тофын сурагчид ирж тед хамтдаа Айро гарах үед гинт нэгэн маш том мас гарч ирдэг. Мэдээж юугаад гайхаа зөксөд байх уу? Цааш ухан бусдынхаа эсэминд гарган авах нь тэр. Саяын хүмүүс дотор мөнгө олохын тулд өмнө төлөөс ирсэн усны шиднүүд ч хүртэл байсан байдаг. Энэ үед Аангд Янгчэн аватар дахин харагдахад Аанг Рокугийн зүйлтийг дахин хийж өмнөх аватаруудын холбоог сэргээж Року болон Янгчэн аватартай уулздаг. Генерал Айро болон Янгчэн аватарын хийсэн тохиролцоо бол энэхүү газрыг ариун хэвээр нь хадгалж үлдээх байсан ба үүний төлөө аватар Янгчэн уламжлалт фестивал зохиож байгалаа хэвээр нь хадгалахыг зорддог байсан буюу мэдээж агаарын нүүдэлчдийн эзгүүд уламжлал үргэлжлээгүйгээс болж одоо байгаль аймшигтай муудсан болохоор Генерал Айро буцан ирсэн гэдгийг Аанг сайн ойлгодог. Үйлдвэрийг өгөөхийн хүмүүст маш хэцүүч гэлээ. Өгөө бол хүчрэх сүнс дайрах учраас Аанг үйлдвэрийг устгахаар хүчээ өндөртдөг. Харин Тав Аангийн бүхнээ зөрүүлсэн үйлдвэрийг юунаас болоод устгах гээд байгааг мэдэхгүй болохоор түүний эсрэг зогсоно. Тайлбарлах цаг байхгүй гэхдээж Тав үйлдвэрийг устгуулахгүй байсаар General Iro тэдэн дээр ирдэг. Аватартай энэ тэнцүү тололдох энэхүү зүйлийн хувийг метал болохоор Тав түүний хувийг содруулж Аангийг түүнийг дуусах гэнэ. Аанг түүн рүү Озай руу чиглүүлж байсан шиг хүчээр дайран түүнийг унагадаг. Айро өөрийн ялгалыг хүлээн зөвшөөрч аватар бол сүнс болон хүн хоорондох тэнцвэр гэтэл эцсийн эцэст аватар бол хүн. Үргэлжил хүнийг сүнснээс илүүд үздэг гэх гашуун үгээр түүнийг орхиж хүмүүс аюулгүй болдог. Мэдээж үйлдэр үргэлжлэхэр болдог ба байцаач өвөө маань Сатору дээр түүний машиныг нэлээд сонирхон ирдэг. Харин Аангд саяу гашуун хэдиж үнэн гэдгийг мэдэж норсон хөшөөн дээр ирээд байтал түүний хажууд байсан шувууд эртний эмэгтэй сүнс болон хуурдаг. 10,000 жилийн өмнө хүмүүс ирэхт ирэхэд эмэгтэй сүнс хүний биед шилжин тэдний ханхуу дурлан өөрийн өгшгүй байдлыг орхиж хүн болсон ба мэдээж хүн өвөрдөжлөхөөр тэрээр өвд болсноос нь болж анх General Iro ирсэн байдаг. Тэрээр Аангд ертөнцид сүнснүүд орших газар одоо ч ирээдүйд ч байсаар байх болно. Мөн ч хамшиг хүмүүс бидний амьдрах цайг гаргаж өгсөөр байдаг гэд түүнийг орхин явдаг. Өвнөөс 3 сарын дараа мэдээж үйлдвэр байгалыг хордуулахгүйгээр ажиллаж харин Янгчэн фестивал хүн сүнсний найрамдлын өдөр нэрээр зохиогдож байдаг. Мөн зөвхөн цагаан хоол хийж нүүдэлчдэд зориулаагүй бүхэн зориулсан бөгөөд аливаа уламжлал цаг үеэр хөгжиж байж цааш амьдрдаг гэдгийг Аанг ойлгосон байдаг. Тэгэхээр та бүхэн Avatar The Last Airbender комикийн сонирхолтой бүлгүүдийн нэг болох The Rift-ийг хүлэн авч үзлээ. Хэрвээ та нар мэдвэл Avatar Core зураг дээр азмуутай байцаач өвөө маань бүхэл бүтэн байцаа корпыг үүсгэн байгуулсан байдаг шүү дээ. Тэгэхээр тууштай байдал хамгийн чухал болж дарж байгаа биз? Комик хэлбэрээр байгаа зурлуудын сонирхолтой гэсэн бүлгүүдийг танд хүргэлээ. Миний хувьд үүнээс цааш нэг сонирхолтой бүлэг байгаа нь Imbalance буюу Avatar ангийн бүд найрамд хотын үндсийг бий болгох бүлэг юм. Хэрвээ та Marvel комик дуртай мөн Монгол хэл дээр сонирхолтой комик уншмаар байвал танд Цаасан хот Facebook пэйжийг санал болгож байна. Пэйж хуудсан лайк дарж нэгдснээр гайхалтай комик зурлуудыг Монгол хэл дээр унших бүрэн боломжтой юм шүү. За тэгээд комент хэсэгт өөрийн үзэл бодлыг хуваалцаж мөн урмын өгүүлдэг бүх хүмүүст маш их баярлалаа. Энэ төрлийн комик, кино, аним зэрэг танин мэдхүүн контент дуртай бол та сүгт маань subscribe дараарай. Инснээр дараа дараагийн видео контентыг маань цаг алдалгүй хүлээн авч үзэх боломжтой юм шүү. Тэгээд One XP-тэй маш их баярлалаа.